Сайн бацхан үзэгчдээ лайт мэдээллийн хөтөлбөр ээлж дугаараараа үзэгчтэй та мэдчилж байна. Дотоод болон гадаад ертөнцийнх сонио ачныг шигтгсэн гэрэлт мэдээллүүдийг хүлээн авна уу. Сэтгэлээ сэтгэлд төрийн бас байгууллагын залуус өдөр өнжилх төвнөөж захийнхэн хэмээн адлагддаг багчуудад үйлчилж боловсролын хоцрогдлыг нарилах зорилготой тед уг өв төвөө бурхны хөтөлбөр гэж нэрлсэн байна. Өвлийн тунд сар хэдийн айлчлан ирсэн эдгээр өдрүүдэд хүүтний ирч чангарч гэрт гадаагүй жиндүү байгаа. Тисгэм хүүтэнд орох оронгүй бидэрч яваа иргэд олон тэдний дотор олонний хүлийн газар хэрэн өдрийг өнгөрөөдөг баг насныхан ч цөөнгүй байдаг. Захийнхан хэмээн адлагддаг тэдгээр багчууд ийхүү яваа нь бүгд шалтгаантай. За дийлийнхэн гэр бүлийн хүрээндх томчуудын хүчрхийллээс дайждаг болохоо хэлж байсан. Бусдыг хайрлах сэтгэлээр дүүрэн хэсэг залуус тэдгээр багчуудад санаа тавьж бяцхангаар бяцхан зүрхийг нь дулаацуулахыг хичээж байна. Бурхны хүүхдүүд нэртэ өдөр өнжүүлэх газар байгуулагдаад удаагүй байгаач байн гэрдэг 20 гаруй багчуудтай олжээ. Ном уншаад хичээлээгээ тэгэл өнгөрөөд шүү. Ном уншин, библ уншин, хичээлийн кино үзэн. Уул нь бичихдггүй шүү. Тэгээ бичээ сурцсан, уншаа сурцсан. Багш нарын ингээл хөөрхөн ааш шүү. Тэгээ бид нэр зэн ингээл гоё гоё хайртайл. Тэгээл гоё кино мэн үзүүлэл тэр л юм гоё. Тэгээд эмэгтэй өгснгийн бодвол ааш аймаг гоё. Тэгээд надад аим тал. Тэгээд наад багш маш бүгд нь тайван гоё байд шүү. Тэгэл ээжиг олох гэж ядтал. Ээж нь. Тэр байдаг юм уу тийш? Байдаг л гис. Алаа олохгүй л ингээл. Тэр мөнгө төгс төгсөл. Тэгэл манай хоёр ах хоёр дүндээ. Тэгэл ахаа махаа гаргаж авахгүй бол. Тэр мөнгө дүр ингээл хэцүү үйд шүү тэр. Гадаа модоо дуулж муудаад. Амт хэцүү. Багчууд энэ газар хооллож унтлахаас гад бичиг үсэгт суралцаж дуу шүлэг чэжлэн дэлхийн кино ертөнцийнх хамгийн сүүлийн үеийн бүтээлүүдийг ч хамтдаа үздэгийг хэлж байла. За төвийнхөө нийт хүүхдүүдийн хичээлийн хоцрогдлыг арилгах, улмаар сургуульд хамруулах нь одоогоор тэдний хамгийн том зорилго болоод байгаагч сэтгэлээ сэтгэлд төрийн бас байгуулгын гишүүд хэлж байсан юм. 2011 оны төлөвлөгөөнд бол бид нэг хүүхдүүддээ компьютер болон хэл заа гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд тэднийх төлөө бас сайн залбирцгааж байгаа. Тэгээ бас одоо өвөл болж байгаа гадаа гоё цас орцсон байгаа учраас бид нэр бас зарим нэг байгууллагуудтай харилцаж хүүхдүүдэд энэ ч жоо тоглоулах, голгоох тийм төлөвлөгөөнүүд төлөвлөсөн байгаа. Бидний үйлчлэл маань бас хамгийн гол нь яг бас хүүхдүүдэд хайр өгөх хүсдэг бас өөрсдийнхээ хэмжээнд тэгээ бас хэрвээ хүсэж байвал та нар ч гэсэн бас эдгэр хүүхдүүдэд бас туслаасай гэж хүсдэг юм. Тэгээд энэ үйлчлэлээрээ дамжуулаач гэсэн бас зарим хүүхдүүд маань үнэхээр аав ээжийн хайрыг мэдрээгүй, бас ах эгчийн хайрыг мэдрээгүй байдаг. Бид нар бас хүүхдүүдэд ах эгчин болоод бас тотон хүн шиг нь хандахыг хүсдэг. Тэгээд бас залуучуудаа хандаж хэлгээд бас хэрвээ та нар хүсэж байвал бас бид нартай нэг дээрээ гэж хэлмээ. Эдгэр багчуудад хэрэгтэй байгаа зүйл нь зөвхөн халуун хоол, дулаан хувцс биш гэдгийг залуус ажиллах явцдаа олж харснаа бидэнтэй хуучилсан юм. За бяцхан үрсээ хайрлан халуун өврөөсөө бүх холдуулаач, бүх дааруулаач гэж эдгэр багчуудын эцэг ихэд дамжуулж өгөхийг залуус биднээс хүссэн юм а. Төрөөс үзүүлж буй аливаа нийгмийн халамж үйлчлэгийг авахын тулд иргэн хүний зүгээс бичиг баримтын зөрчилгүй байхыг шаарддаг. Уг шаардлагыг хангах боломжгүй 130 орчим иргэнд Эко нэрт төсөл тусаа хүргэжээ. Иргэн бичиг баримтгүй бол төрөөс үзүүлэх нийгмийн халамж үйлчлэгэнд хамрагдах боломж байхгүй. Бичиг баримтаа өргөдүүлсэн гээсэн энэ тохиолдол нь амьдралын боломж таруу иргэдийн хувьд нилээд хүнд тусдаг. За хэрхэн яаж хаанаас тэдгээрийг бүрдүүлдэх тухай ямар ч ойлголтгүй иргэд ч олон байдаг байна. Сүүлийн үед идэвхжилт өндөр байгаа шилжилт хөдөлгөөн нь үүнд хөшүүрэг болоод байгааг мэдрэгчлэлтнүүд хэлж байна. За тэдгээр иргэдийн бичиг баримтын зөрчлийг арилгах, улмаар төрөөс үзүүлж буй халамж үйлчлэгэнд ойртуулах зорилготой ажил нийслэлийн хан уулд үүрэгт хийгдснээр бичиг баримтгүй болон хаяж өргөдүүлсэн сунгалт хийлгээгүй гэх шалтгаантай 130 орчим иргэн бичиг баримттай болжээ. Монголын улаан загалмай нийгэмлэгээс хэрэгжүүлж буй эко төслийн хүрээнд хан уулд үүргийн улаан загалмай хороо иргэний бүртгэл мэдээллийн тасаг хөдөлмөр халамж үйлчлэгээний хилц хамтран энэ ажлыг гүйцэтгэжээ. Гэрэн шатаж хүүхдүүдийнхээ хамтар өмссөн хувцснаас өөр зүйлгүй үлдсэн энэ нэмгтэл гэхэд өнгөрсөн 7 жилийн турш Монгол улсад ямар ч харьяалалгүй мэт амьдарсан байх юм а. 7 жилийн өмнө нэг гэр орны маань шатаад тэгээд нэг бүх бичиг баримт багхгүй болсон гэсэн баг. Тэгээд юу яасан? 7 жил бичиг баримтгүй явж байгаа. Өргөлтөл олсон 3 хүүхдтэй. Тэгээд ажил хийгээд мөнгөний боловсрол олдохгүй явсаар байгаа. Тэгээд сая улаан загалмаа шиг маань хаан уулт үргийн иргэний бүртгэлийнх нь гаргаж ирчихэж байгаа юм. Тэг амар их баярлж байна. Одоо энэ авсан бичиг баримтаа хамгийн дөрөнд юунд ашиглах гэж байна?
хамгийн түрүүнд одоо бол ажил талаар нь доо. Тэр энэний үнэхтэй болж байгаа юм чинь. Бичиг баримтаа гардаж авсан дээр хэрэгдэн ихэнх нь иргэний үнэлгээ хайж өргөдүүлсэн зөрчилтөй байсан бол 4/1 нь огт бичиг баримтгүй ажээ. Судалгааны явцад илэрсэн зөрчлийн шалтгааныг албаныхан ингэж тайлбарлаж байна. Үчлэн одоо өргөдүүлсэн тийм ээ одоо гал ус үертч байдаг юм уу өргөдүүлсэн за гээгдүүлсэн нь бол нэлийн давхан галж юм л та тэгээ тэрийгэ бол авч чадахгүй байгаа тийм бас хугацааны сунгалт хилгээгүй нөхцөөн тооны 10-д хүн байгаа тэгээ тэр нь болохоор бас хичнээн хувийн хариуцлага ч гэсэн цаам бас санхүүгийн асуудал давхар байгаа учраас энийг бол хийлгэж амжаагүй байсан учраас энэ хүмүүсийн бас сонгож авсан. За энэ дотор бол бичиг баримтгүйгээс иргэний бичиг баримтыг бол огт авч үзээгүй өсний гэрчилгээч байгаагүй хоёр иргэн байсан байж байгаа. За энэ хүмүүс ярихтаа одоо бичиг баримтгүйгээс болоод эмнэлэгт үзүүлж чаддаггүй, ажилд орж чаддаггүй тийм ээ. Ямар нэгэн одоо төрийн үйлчлэгээ хүртэж чадахгүй тийм бэрхшээлүүд байсан бол одоо бид хүнд юм боломжтой боллоо гэж маш их талархалж байгаа. Бид нар иргэний бичиг баримттай болсон иргэдтэй энэ бичиг баримттай бас одоо бас улсын үнэт зүйл гэдэг утгаар нэгийг бас ариг гантаа эдлэж цаашдаа одоо бас иргэнийхээ үүрэг хариуцлагыг маш мундаг илүү сайн ухамсарлаж байгаараа гэдэг талаар нь бас давхар үлж явж байгаамаа. Энэ мэдчлэн цагаа олсон ажил зохих зэдтэй хурч олон иргэдийн эрх ашигтны цэсэг хүн олон таарсан. За иргэдч гэсэн дор бүрдээ анхаарч бичиг баримтандаа эзэн байхыг албаныхан сануулж байна. Хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн мэдээг хүргэе. Монгол улсын ерөнхийлөгч 2 оны зааг дээр ард иргэдтэй мэдчлэгтэй арх сохтууруулах ундааны эсрэг урайлах хүргэсэн явдал нь онцолж болох үз гэрэлт мэдээллүүдийн нэг юм а. 2011 оныг архтаа тэмцэгчил болох хүсэлтэй иргэн байгуулагч олон байна. Хамтын хүчээр асуудлыг шийдэж байсан улс орнуудын туршлагаас хэрэгжүүлбэл тэмцэл илүү үр дүнтэй болохыг тэтгэрэлж байна. Аливаа улсын нийт хүн амын 6% нь арх сохтууруулах ундаанаас хамааралтай болсон тохиолдолд үндсдэн мөхөх аюул тулгарлаа хэмээн үзэж архтлтын эсрэг цогц арах хэмжээг үндэсний хэмжээнд явуулдаг байна. Харин өнөөдөр манай улсад архны хамааралтай иргэдийн тоо нийт иргэдийн 30% эзлээд байгаа нь хариу арах хэмжээ авахны шаардлагатай байгааг илхний харуулж байгаа юм. Тиймээс тамхи архны шалтгаанд эмгэх судлын төвөөс архтлтыг бууруулах үндэсний стратегийг боловсруулснаа өнгөрөх оны 3-р сард ерөнхийлөгчд өргөн барьснаар олон нийтийн анхаарлыг архтлтын эсрэг тэмцэлд хандуулж чадсан гэж хэлж байна. За харин одоо тэд мэдээлэл олон нийтийн дунд идэвхтсэн энэ үеийг алдалгүйгээр ажлынхаа хамрах үрэг илүү өргөжүүлж ажиллахыг зорж байна. Клубуд маань одоо 8 клуб хот одоо орон нутгад ажиллаж байна. 20 төрийн бас байгууллагууд дотроос өөрийн эрхгүй одоо өөрөө дотроос оргилж төрж байна. Энэ залуучуудын одоо маш их тийм Монгол ирэх хүн өөрийнх нь төлөө нийгмийнхэн төлөө хөдөлдөг тийм шин хандлага санаачлах бий болсон л доо. Тэгээ энэ урам санаачлахын маань одоо өрнөж байх энэ цаг үед Монголын нийгэмд одоо бас архитектийн асуудал руу анхаарсан тийм том шийдлийг Монгол улсын ерөнхийлөгч гаргаж байгаа явдал бол өшөө одоо олон нийт хэвлэл мэдээллийн хэрэгслүүд оролцох юм өргөн боломжийг нээж өгч байгаа. Хүнд ана сэтгэл нь гэмтсэн, сэтгэл нь одоо архинаас шалтгаалж одоо эвдэрсэн эдгээр хүмүүсийн сэтгэлийг засна гэдэг нүдэн тарагдахгүй, гарт баригдахгүй байгаа юмыг засна гэдэг бол маш өндөр ур чадвар, мэрэгжлийн одоо чадвар эмч нийгмийн ажилтнуудын хосолсон багийн тэм цогц үйл ажиллагаа байдаг юм байна. Тийм учраас Монголд одоо үндэсний хэмжээний ийм том төв, би өнөөдөр 3 хүн 4 хүн лекс унших уу, 300 хүн лекс унших уу гэдэг бол асуудал болоод байна шүү дээ. Тийм учраас ийм төвийг одоо барьж өгөх юм бол бид ажлыг одоо маш өндөр ур чадвартайгаар гүйцэтгэх ийм мэрэгжлийн багууд, мэрэгжлийн төрийн бас байгууллагууд одоо бэлэн болчиход байна. Тэгээд одоо бүх нийтээрээ хөдлөөд нийгэм төрийн бүх байгууллагууд нь дэмжиж ажиллаад, төрийн байгууллагууд нь гэрээгээр ажиллаад бид хамтран шийдвэрлэх юм бол энэ бас шийдэж болохгүй асуудал биш. Дэлхийн улс орнууд ийм л хамтын оюун ухаанаар маш их хөрөнгө төсөв хүч гаргаж шийдвэрлсэн болохоос тэгтээ энэ бол зүгээр 10 хоногийн сургалтаар юм уу, нэг удаагийн үйлчлэгээр одоо шийдвэрлэдэг зүйл бишээ. Тэд 20 гаруй төрийн бас байгууллага нийслэл орон нутагт нийт 8 салбар клубтэйгээр ажилласан өнгөрсөн 1 жилийн хугацаанд гэхэд 500 орчим хүнийг архны донд хэмгэхээс салгасан байна. Энэчлэн арх согтууруулах ундааны эсрэг дуу хоолойгоо өргөн ажиллах хүсэлтэй хамгийн гол нь суур боломжтой боловсон хүчин манад олон байгаа. За гагцгүй тэднийг төрөөс дэмжиж ажилвал тэдний ажлын хурд гарах үр дүн арай илүү байхыг анхаарч үзэх нь зүйтэй юм а.